энэ сонгууль яг хуучин маягаар явах юм бол сонголт байхгүй. Ердөө өөрснийхөө хүчлээр сонгуулийн хуулийг хийсэн яг мангийнхны бодсноор сонгуулийн бүх үйл ажиллагаа явж байгаа. Тэд өөрснийхөө 100 гаруй хүмүүсийг нэр дэвшүүлсэн. Тэд бол ард түмнтэй гээд нүүр ард түмний нүрийг харж уулзах тийм болцоо тийм чадваргүй учраас тийм нүүр байхгүй учраас тэд бол зөвхөн сүлжээ үүсгэж мөнгө тарааж байгаа. Ингээд өмнөх бүх сонгууль шиг ийм мөнгөний сонгууль болохыг эрмэлзэж байгаа. Гэхдээ бид өнгөрсөн жилийн тэмцэл дээрээс маш том итгэлийг олж авсан. Монголын ард түмэн бол өмнөх 30 жил шиг ингэж амархан хууртыг ард түмэн биш болсон байли. Талбай дээр ирж байсан хүн болгон бидэнд тэгэхээр энэ тэмцлийг яаж ялсанд хөрөхгүй Монголын ард түмэн өнөөдөр жижиг мөнгөд хуурдахгүй гэдгээ ерөнхийлөгчийн сонгуулиар нотолсон. Ямар их мөнгө тарааж ив. Хятадын Шинжаан Чинфан гэж компани нэг өдрийн дотор 20 тэрбум төгрөг төв банкнаас ачааны машинаар ачиж авч яваад тарааж ирсэн. Энэ нь баригдаад өнөөдөр хүмүүс нь хуулийн хариуцлага хүлээж байгаа. Энэ бол зөвхөн илэрсэн. Илрээгүй ямар хэмжээнд юм ясныг мэдж байгаа. Монголын ард түмэн тэр мөнгөний авсан. Яагаад гэвэл тэр өөрсдийнх нь мөнгө. А гэхдээ сандаа бол Монголыг ялуулах сандаа бол өгсөн. Ерөнхийдөө шалтмаагийн батлуулгыг сонгосон. Ухнаагийн хөрсөхийг засгийн газрыг хамгаалсан. А гэхдээ өнөөдөр яг жинхэнэ сонгууль ирж байгаа. Өнөөдөр шинэ намд 2 гишүүн байгаа. Бид хориулаа болж багаараа энэ өөрчлөлт хийх ёстой. Өнөөдөр 5 гишүүн нам харгалзахгүй энэ тэмцлийг эхлүүлж исэн бол өнөөдөр бид 50 гишүүн болох ёстой.